Цагаан сингл найзгаа хаяад болцонд явсан хүн. Болцоныхон талаар яриач. Ярьж хэмээ. За яриа. Амьдсан цай юу? Анхнаас тэгэлсэн чинь. Яг аим намхан гэж үтсэн багхгүй. За. Тэгэхгүй өндөр. Хамаагүй өндөр байдгийн. За за. Тэгэл орж ирэнгүүтээ надтай аим гоё гэлдэг ярилцаа. Тэр нь бүр амар гоё заяо. За. Тэгэл орж ирэнгүүтээ ингэж. Яа, чи надруу хэцэлж очихгүй чи? Тийм яа. Нэжсэн. Тэ нэг юм ярихгүй юу? Тэ нэг ярьсан юм би нэхгүйс чи нэг өгч чинь амар бан та төв царай гаргаж маргаад. Амар гоё. Тэгээд байж би тэр кино үзэхэр болох уу? Тэгэл кино үзэхдээ ингээл хараад бас нэг өгч чинь нашаач харахгүй. Дэлгэцэн тийм юм шиг үлээгээд өсчихдээ. За. Тэг яахав те би за би талахдахгүй юм биш үү за явахаас гэж бодод бийжсэн чи. Гарангуйтай хоёлаа нэг газар суухгүй гэж. Тэгэл хоёлаа нэг газар суулаа. Нэг үт чинь бүр өстой жинхэнэ яриа орсон. Бүү халаад тийм нэг яриал би бүрийн энийгээ амар хөвгөлдөө заая. Тэгэл амар нэг тий. Тэгээд надад яг нэг үг бодогцсон. Эмхтэй хүнийг энийг хичээдэг нэг тийм үнэттэй тийм хүнийг амьдралынхаа амар сонгох гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Би бол тэрдээ сургасан юм шиг байли. За, тасаач тасаач. Тэгээ яжсэн чи амар хөөрхөн үдэрэг инээдэг. За. Тэр үдэрэг инээж юм хараад нэг зүрх чинь зүгт. Гэт бүр амар. Мөн дурлж шүү дээ. Тийм. Би ч нөгөө эрэгтэй хүний гарыг хардаг шүү дээ. За. Тэг ингээ гарын харсан. Тэгсэн чинь гарын дээр нь гарын бас давгүй. Гарын дээр нэг хөөрхөн жижигхэн сарилтай зай. За. Тэр бүр гарын амар чигсэн. Тэгээ цаадах чинь нэрээ ээж автайгаа амьдэр тусна амьдэрдэг юм байна. Тэг би ингэж үздэг байхгүй юу? Тустай амьдэрдэг тий өдөр нисний залуу гэдэг чинь зориглохтой хариуцлагатай байгаа гэж шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл би бол тагаад болсон юм байна. Адаа зүгээр дуу талхицсан. Эй, юу вэ? За юу вэ? Баач шүү дээ. Өч төр юу болов? Ясэн. Атар жоохон мэж дуу дуу дуу. Атал Чамд ямар хамаатай юм бэ? Чи юм сүртэй юм.